Тэгэхээр сөрөг хүчин болж байгаа ардчлалын нам сонгуулийг волонтерсан баримтыг дэлгэж анх туурч чуулганыг хойшлуулах хүсэлт тавьсан. За гисэн ч ерөнхийдөө чуулганыг зарлан хуралдууллаа. Шинэ гишүүд 100% эрсдэлтэйгээр ирж тангараа өргөснөөр Монгол Улсын 7 дахь их хурал бүрэн эрхтэй боллоо. Монгол Ардын нам хүснээ саадгүй шийдэж болох эрх мэдэлтэй парламент ийхүү бүрэн эрхтэй боллоо. Энэ парламент ганц байдагч 3 дахь хүчнээс ганц гишүүнтэй за сөрөг хүчин завсарлага авах эрхтэйч шийдвэр гаргахад конопонд нөлөө үзүүлж чадахгүй. За Монгол Ардын нам дийлэн хүч байгаа энэхүү парламентын анхны чуулганыг ерөнхийлөгч даргалж хуралдаасан байна. За тэрээр эрх баригчдад хандаж амлалтаа мартахгүй байхыг мөн төрийн албаны тогтвортой байдлыг хадгалахыг сануллаа. Иргэд сонгогчдод өгсөн амлалт тэдэнтэй хийсэн гэрээгээ шударгаар хэрэгжүүлж ажиллахыг сануулхын ялдамд дараах 5 зүйлийг давын өмнө тэмдэглэн хэлье. 1. Улсын хурлын шинэ бүрэлдэхүүн хууль тогтоох ажлаа төрийн албаны болон хариуцлагын хуулийг хэлэлцэж батлахаас эхлээсэ гэж хүсэж байна. 2. Улсын хурлд дийлэнх холонхийн суудл авсан Монгол Ардын нам Монгол Улсын засгийн газрыг ард түмэндээ өгсөн амлалтынхаа дагуу мэрэгжлийн чадварлаг ажил үүргийн давхардалгүй хяналттай хариуцлагатай байхаар зохион байгуулах ёстойг хэлье. 3. Төрийн албаны бүх шатанд төрийн албан хаагчдын мэрэгжсэн тогтвор сууршилтай байдлыг хадгалж ажиллах зүй ёсны шаардлага гарч байгааг энд онцлон сануулъя. Сонголын автомат төхөөрөмжөнд итгэлгүй байдаг шүүмжилдэг байсан Монгол Ардын намынхан өөрсдөө энэ тухай амнил. Тэд биш, за ард түмэн итгэлгүй байдаг гэсэн залруулахыг хийсэн байна. Хар машинд Монгол Ардын намын одоо гишүүд биш, Монголын ард түмэн итгэдэггүй байсан. Монголын ард түмний эргэлзээг бид нэр тайллаа. Энэгээр бас энэ сонгуул ач холбогдолтой боллоо гэж үзэж байгаа. 2012 оны сонгуулаас хойш Монгол улсын өнцөг болон бүрт ард иргэд сонгогчтой уулзах бүрт хар машинч нь луйртай байна, хар машинч худлаа тоолдог юм байна гэдэг асуудлыг ярьдаг байсан. Энийг бид нэр энэ чуулганы танхим дуу хоолойгоо илэрхийлдэг байсан. Электрон санал хураалт руу орцсон улсууд бас байна. Манайх тэр хэмжээнд арай хөрөх болоогүй, саналийн хуудасаа уншуулдаг энэ технологиор л явж байгаа. Энийгээр нэг хэсэгтээ явсан дээр л гэж ингэж бодож байгаа. За техникийн тоолгын хувьд бол нийтдээ 1998 санал авах байрны 840-т нь хийсэн техникийн тоолгыг. Нийт хувь нь бол 42% байгаа. 50 хүртэл гэж байгаа шүү дээ. Түүний 42% нь хийсэн. За ямар нэгэн зөрчил гомдол бол гараагүй. Монгол улсын өөр 22.6 тэрбум Америк доллар дотоодын нэг бүтээгдэхүүнийхээ 200 орчим хувьтай тэнцэх юм өртөө одоо төр зэсийг хүлээж авлаа. Тэгэхээр цааш яаралтай хөрөнгө оруулалтын орчин сайжраад тэгээ яаралтай одоо эдийн засгийн байдлыг сэргээх ийм л зүйл рүү одоо засгийн газар яаралтай байгуулагдах ёстой. Монгол Ардын нам хэлсэн хаамандаа хүрэх ёстой. Нэг нүрний дор хоёр амьдарч болохгүй. Тийм учраас энэ бүх зүйл дээр сонгогчдынхаа хэлж ярьжсэн зүйлийг одоо хэрэгжүүлэхийн тулд одоо улсын хурлын гишүүний бүрэн эрх хэрэгжүүлнэ гэж бодчихсон. Мөн давхар Монголын ёс заншил маань тийм ээ алдагдчихж байгаа энэ зүйлд бол дахиад яг л нөгөө чохлонгийн байсан ажлууд бас давхар үргэлжилнэ. Хууль тогтоох байгууллагад орж ирлээ. Тэгээд өөрийгөө боловсруулах тал дээр яаж ажиллая гэж бодож байна? За хүн бол боловсрохтой төрөлхөөсөө боловсрч эхэлдэг болов уу гэж боддог. Тэгэхээр зэрэг энд бол боловсрал шаардлагагүй. Эх орноо хайрлах сэтгэл, хүн чанар, Монголынхоо ёс заншлыг дээдлэх үзэл энэ зүйлээр л хүн одоо энэ зүйлийг л дээрээ байгаа төрөөсөө эхэлж доороо төмөө олноо дагуулахын хэв шинжийг л би уриалж авах болно. Өмнө нь цөөх сөрөг өдө хүчин байхтай ирж исэн тэр одоо үгнээсээ зарчмаасан одоо сазааж авахгүй. Хоёр дахь асуудлууд сонгуулийн үр ард түмэндээ одоо төлөвлөсөн мөрийн хөтрөө хэрэгжүүлэхийн төлөө одоо бас ажиллах юуны өмнө мэрэгжлийн одоо цомхон чадварлаг одоо засгийн газар богино хугацаанд явж ажиллах хэрэгтэй байна. Энэ удаагийн сонгуульд манай ард түмэн эдийн засгийг одоо богино хугацаанд одоо хямдлаас гаргах ард түмний удаа амьдралыг богино хугацаанд одоо тийшлүүл ялангуяа нийгмийн хамгааллын чиглэлэрх мөрийн хөтөл туссан зорилтуудыг ард түмэн дэмжиж саналаа өгсөн гэж бид бол тэгж ойлгож байна.
За энхөө сонгогчдын 74% саналаар сонгогдсон улсын хурлын ажилдаа орлоо. 500 орчим нэр дэвшигчээс энэ 76 гишүүн сонгогдсон. За тэдний 17.1% нэмэгтэйчүүд шинээр сонгогдсон улсын хурлын гишүүдийн 21 нь эрхцөөж, 25 нь эдийн засагч, 11 нь инженер, за 1 нь агрономч, 18 нь урлаг спорт, улс төр нийгмийн ухааны мэрэгжлийн хүмүүс байна. За хамгийн түрүүнд улсынхаа эдийн засгийг сэргээхээс эхлээд засаглалын холилдооныг залруулах гээх мэт олон чухал ажил тэднийг хүлээж байна.